Галзуу анимашн сувагтан тавтай морил. За энэ удаад брогийнх нь ярьж өгөхөр сонгосон галзуу хөөрхөн анимашн бол 2021 онд гарч байсан Ron's Gone Wrong. Найс нөхөрлийн талаар өгүүлэх энэ галзуу хөөрхөн анимашныг ярьж өгөхөр мөн бүрэн бэлтгэлээ. За тэгээд энэ хөөрхөн анимашныг та нарт ярьж өгөхөд галзуу анимашн сувгийн галзуу хамтрагчаар Toto Dental шүдний имлэг хамтран ажиллаж байна. За тэгэхээр Toto Dental имлэгт маань нүүр амны гажиг засал буюу шүдний аппаратаар дагнсан ангаа ухааны магистр, докторийн зэрэгтэй эмчнэр ажилладаг гэж байгаа. Дээр нь шүдний аппаратанда 6 сарын хүүгүү лизингийн үйлчилгээг 2018 оноос хойш санал болгож байгаа шүү дээ. Тэгэхээр шүдний асуудал яах нь вэ? Toto Dental-ороо л зохицуулчих нь шүү дээ. За тэгээд та нар маань сабаа дарж амжаагүй бол сабаа, дарсан бол лайка дарж галзуу анимашн сувгаан дэмжээрэй. За тэгээд нэмж олон юм ярилгүй энэ галзуу хөрхөн анимашны тайлбараа эхлүүлье. Технологийн супер компани Babbel хамгийн сүүлийн үеийн бүтээгдэхүүнээ олон нийтэд танилцуулж байгаагаар кино эхэлнэ. Тэдний энэхүү хамгийн сүүлийн бүтээгдэхүүн нь бага насны хүүхдүүд болоод өсвөр насныханд зориулсан байна. Компани гүйцэтгэх захирал Марк өөрийн биеэр тайзан дээр гарч ирээд энэхүү хамгийн сүүлийн бүтээгдэхүүнээ танилцууллаа. Тэгэд энэ бүтээгдэхүүндээ Babbel bot буюу би бот гэж нэр өгч энэхүү бяцхан роботыг нөхөрлөлийн алгоритмаар програмчилсан байна. Babbel bot эзэндээ сайн найз нь болоо зогсохгүй тэрэнд хамгийн сайн тохирох найзуудыг хүртэл олж өгөхөөр програмчлагдсан байлаа. Ингээд зэрэгтэл сууж байсан хүүхдүүдээс нэгийг нь дуудахад ээллэг их охин тайзан дээр гараад ирнэ. Хамгийн анхны би ботыг асаах эрхэм хүндтэй үүрэг охинд оногджээ. Ингээд охин алгаараа би ботод хүрсэнд би бот охины сошиал медиа дээрээс бүх мэдээллийг нь цуглуулад үүндээ тулгуурлаж охиныг таньж мэдэн охины хамгийн дуртай тоглоом, хамгийн дуртай сэдвүүдийг нь хүртэл судалжээ. Би ботууд нь смарт утаснуудаас илүү олон янзын үйлдэл хийж чаддагаас гадна эзэнтэйгээ яг л амьд юм шиг харилцаж чаддаг учраас хүүхдүүдэд хамгийн сайн найз нь байж чадхаар байлаа. Үүнээс гадна би ботууд нь 360 градуст дүрс цацруулах боломжтой учраас эзэндээ өөр гариг дээр очисон мэтэл орчныг бүрдүүлж өгч чаддаг байна. Ингээд би ботууд танилцуулагдсан өдрөөсөө бүх хүүхдүүдийн хамгийн хүсэмжит бүтээгдэхүүн болж хувирлаа. Тэр цагаас хойш хэдэн сар өнгөрөхөд бараг бүх хүүхэд өөрийн гэсэн би боттой болжээ. Ганцхан Барни хүүдэл би бот байсангүй. Өглөө босоод скутерээ унаад сургууль руу явж байхдаа хүү бусад хүүхдүүдийн би ботуудыг харж битүүхэндээ атаархна. Нэг өглөө Babbel Tech компани офисын урдуур явж байхдаа Барни хүү тэр дотор байсан роботуудыг гайхан биширж байхдаа золтой л нэг хүргэлтийн машинд нь дайруулцсангүй. Азуулахад жолоож амжиж торомцоо гიშгснээр Барни хүү эсэмэнд гарлаа. Гэвч ингэж огцом торомцлох үед машинаас нэг цоошин би бот газар дунаад хажуух хэсэг нь халзарч орхижээ. Барни хүү ирчээрээ явсаар сургууль дээрээ ирэхэд сургуулийнх нь бүх хүүхэд би боттой болсон байгаа нь харагдана. Сургуулийн хэмжээнд ганцаар би бот хүү Барниг бүгд гажиг амтан гэж бодцгоно. Ингээд Барниг шүүгэндээ хувцас хийх гэж байтал хажууд нь би боттой хүүхдүүд тэрүүгээрээ байлдаж тоглосонд цочсон Барны цүнхээ урдаа барьсанд цүнхнээс нь гараараа зурж хийсэн төрсөн өдрийн урилгууд нь доошоо асгарчна. Энийг нь харсан ангийнх нь охин Саванна орчин үед цаасан урилга хэрэгэлдэг хүн бас байдаг юм уу гэж гайхсанд Барны бандсандаа урилгуудаа бушуухан шиг цөмхөлдөг. Гэхдээ Барныгийн гэр бүл бусад хүүхдүүдийн гэр бүлээс бага зэрэг ялгаатай байлаа. Тиймээс Барны төрсөн өдрөөрөө ангийнхаа хүүхдүүдийг гэртээ урих хэсгээ шийдэж чадахгүй тайнэглэлцэн. Барныг ээрч мөрч байх зур Саванна би ботын тавиур дээр орхиод анги руугаа орлоо. Сургуулийн коридорт байрлуулсан тавиур дээр ганцхан роботын зай байсан нь хөөрхий Барныгийн би ботын зай байлаа. Гэвч хүүд би бот байхгүй шүү дээ. Гэрийнхэн нь ийм үнэтэй тоглоом авч өгөх боломжгүй гэдгийг ч Барны хүү сайн ойлгож байлаа. Ингээд их завсарлага болоход Барны сургуулиасаа гарч бусад хүүхдүүд дээр очихоос ч зөрөгшөв. Тиймээс тэрнийг сэмхэн анги руугаа буцаж орох гэтэл багш нь улах хатагтай Томас тэрэн дээр хүрээд ирнэ. Учир нь Барныгийн эмээ Донк багш руу залгаж өнөөдөр тэрний төрсөн өдөр нь болохыг хэлсэн байлаа. Тэгэд багш нь тэрэн дээр ирж төрсөн өдрийн мэнд хүргээд хамтдаа салхинд гарахыг хүсдэг. Барнитай хинч найзлахгүй байгааг анзаарсан хатагтай Томас тэрнийг нөхөрлөлийн сандал дээр суулгаж Барнитай нөхөрлөх хүсэлтэй хүүхдүүд байвал ирж хамт суугаарай гэж уриаллаа. Гэвч хинч тэрнтэй хамт суухыг хүссэнгүй. Багшийнх нь энэ үйлдэл мань Барныг улам ичгэвтер байдалд оруулж байлаа. Ингээд багшийнхаа шахалтад орсон хэдэн хүүхэд арга буюу Барни дээр ирээд тэрэнд төрсөн өдрийн мэнд хүргэж ямар нэг хоббитой эсхийг асуулаа. Барни тэдэнд чулуу цуглуулах хоббитой гэдгийг хэлтэл тэдний ангийн дээрлэх хүү Рич найзуудынхаа хамт ирээд тэрнийг доогөлж тохуурхаж эхэлнэ. Хүүч байнга шоолуулсаар байгаад үүндээ бүр дасчихсан байлаа.
Тэр өдөр Барны өдрийн турш тэднийг үл тоох гэж хичээсэн ч цаадуулан тэрнийг чулуутаа зүйрлэж өдөржингөө шоолцгоно. Ингээд хичээл тарсны дараа Барны хүү скутерээ унаад уран муутайхан гэртээ ирлээ. Тэгсэн гэрийнх нь үдэнд эмээгийнх нь тэжээдэг ямаа үсэрч гарч ирээд тэрний үүргэвчийг аваад зогтоох гэж оролддог. Хүү арайхийн цүнхээ ямаанаас салгаж аваад аавынхаа өрөөнд ирдэг. Барныгийн аав Грэхэм элдв янзын зүйл зохион бүтээж тэрнийг онлайнаар зарах гэж хамаг цагаа барддаг байна. Хитрхи завгүй ажилдаг тэрэнд хүүдэ гаргах цаг тэр бүр гардаг байлаа. Барны хөөг галтгоондоо орж ирэхэд Донко эмэн тэрэнд төрсөн өдрийн бэлэг болгож гараа гаргаж нэгсэн дулаахан нэхмэл малгайгаа бэлгэлнэ. Гэвч тэр малгай нь хүүгийн харшлыг хөдөлгөж орхино. Энэ үеэр Барныгийн аав хүүдээ бэлэг бэлдсэн гэдгээ хэлэхэд хүү битүүхэндээ би бод байгаасаа гэж хүсдэг. Гэвч аав нь тэрэнд чулууны алах бэлгэлсэн байлаа. Барны хүү үүнд нь урам хугарсан ч үүнийг эл гаргахгүй гэж хичээнэ. Барныг урам муутай байгааг анзаарсан эмэн зассан ширээгээ харуулад ангийнх нь найзуудыг дайлах хоол бэлэн болсон гэдгийг хэлнэ. Тэрхэн мөчөд 6 насны төрсөн өдрөө гэртээ хийж байсан үе Барны дурсан саналаа. Тэр өдрийн бүх үйл ажиллагаа бүтлгүүтэж эцэстээ тэдний гэр гал давтаснаар найзууд нь арайхийн зогтож гараад тэр цагаас хойш Барныгийн гэрийг зүглэхэ болжээ. Ингээд хүү гэрийнхэндээ үннээ хэлж төрсөн өдрийн баяртай хэнийгч урайгүй гэдгээ хэлдэг. Энэ үеэр тэдний хаалгыг хэн нэгэн тогшиж Бабл бот хөргөлтийн газраас явж байна гэж чангаар хашгирах сонсогдлоо. Энийг сонссон Барны хүү маш их баярлдаг. Тэгэд гэрийнхэн нь өөрт нь би бод авч өгсөн гэж бодсон Барны хүүг гадагшаа гартал үнэхээр гэрийнх нь гадаа би бод тавьчихсан байна. Баярлсан Барны хайрцгийг яаран задлсан ч дотроос нь би бод шиг хэлбэртэй томоо гихчийн чулуу байлаа. Энэ үеэр нөгөө дээрлэхүү Рич бутан дундаас үсэрч гарч ирээд Барныгийн царайны хувирлыг би бодороо бичиж олон нийтийн сүлжээн дээр шууд дамжуулж эхэлдэг. Үүнд нь гомдсон Барны нэг ч үг хэлэлгүй өрөө лүгээ явлаа. Хүүгийнхээ ийм урамгүй байхыг харж сэтгэл нь өвдсөн аав нь хүүдээ би бод авч өгөхөр сэтгэл шулуудаж имэйг нь дагуулад шууд Бабл компани дэлгүүр рүү давхина. Гэвч тэднийг очих үед дэлгүүр хааж таарчээ. Дэлгүүрийн менежер тэдэнд маргааш ирээрэй гэж хэлэхэд хүүдээ төрсөн өдрөөр нь хүссэн бэлгийг нь авч өгч амжихгүй болсон Грэхэм урамгүйхэн машин лугаалгаж явтал би бод хөргөлтийн машин эргэж ирж яваадаа таарлаа. Машины жолооч нэг би бод машинаас унаад сэвдсэн учраас борлуулах боломжгүй болсон тухай ярьж явахыг сонссон Грэхэм шууд тэрэн дээр очиод дэлгүүрийн үнээс хамаагүй хэм түнээр тэр би бодыг аваад гэрлүүгээ явдаг. Маргааш өглөө нь Барны хүүг сэртэл орных нь хажууд нэг би бод зогсож байна. Энийг харсан Барны хүү хагартлаа баярлалаа. Эмээ аав хоёр нь тэрэнд төрсөн өдрийн мэнд дахиж хүргэсэнд Барны баярлсандаа тэр хоёроо тэрж авна. Тэгэд хүү өрөөндөө орж би бодоо асах гэсэн ч би бод нь нэг л биш байлаа. Асах гэж нилээд удснаас гадна нэг л хэвийн ажиллахгүй байгааг Барны анзаарна. Удаж ассан би бод Барныгаас өөрийг нь Бабл сүлжээнд холбохыг хүссэн ч Барны энийг яаж хийхээ мэдэхгүй байлаа. Тэр би ботыг дэлгүүрээс нь албан ёсоор худалдаж аваагүй учраас суулгах ёстой програмууд нь бүрэн суугаагүй, хамгийн гол нь өөрийнхөө эзнийг ерөөсөө мэдэхгүй байдаг. Тиймээс би бот эзнийхээ нэрийг өөрт нь суулгасан нэрсийн сангаас сонгох ёстой болно. Гэвч унаж гэмтэгтэй нэрсийн сангийн бүртгэлдэн зөвхөн А үсгээр эхэлсэн нэрнүүд үлдчихэж. Тиймээс би бот Барныг Абсалом гэж нэрлэлээ. Барныгийн жинхэнэ нэрийг би боттой холбоё гэвэл заавал Бабл сүлжээтэй холбогдох ёстой. Тэгсэн тэрний би бод бусад би ботууд шиг дуулууртай байсангүй. Гэрээс гарсан даруйда дураараа зам руу гараад машин доогуур орчихлоо. Сандарсан хүү арайхийн би ботоо машин дороос гаргасанд азуулахад би бод зүгээр байна. Гэтэл би ботны нарны эрчим хүчээр ажиллах функц эвдэрсэн учраас судалгүй батарей нь дуусаад унтарч орхино. Аргаа барсан хүү би ботоо буцаагаад гэртээ авчирч тусгай суурьнд нь суйрлуулж зэнгэллээ. Тэгэд маргааш би ботоо сургууль руугаа авч явахаар шийдээд ганцаараа явдаг. Барны явахдаа тэрнийг өрөөнөөс нь гарахгүй байхыг сануулж өрөөнд нь байхдаа өөрийг нь аль болох сайн судалж таньж мэдээд байж байхыг захина. Гэвч Барныг сургуулиас ирэхэд би бот өрөөг нь юу чгүй буснуулчаад гараад явчихсан байлаа. Барны гайхаад би ботоо хайхаар гартал гал тогооных нь өрөөнд дуу гарах сонсогдлоо. Тэрнийг гал тогооныхоо өрөө рүү яарч ортол Барныгийн дотоожийг малгай болгож өмссөн би бот нь хөгжим тавьчихсан. Барныгийн эмээ Донкотой хөгжилтөд аргагүй бүжгэлж байдаг. Барны би бото зогсоож ягаад өрөөг нь сүтгэснийг асуухад цаадах нь би одоо Барныгийн талаар бүх зүйлийг мэддэг болсон гэж хариуллаа. Тэгэд Барныгийн дотор өмд 111 градуст шатаж байгаа нь астмагийн эмнийх нь хайлах юмээс 9 градусаар бага байгааг олж тогтоосон гэдгээ хэлнэ. Энэ бүхнийг харсан Барны өөрийнх нь би бод эвдрэлтэй болохыг ойлгож дэлгүүрт нь аваачаад солиулахар шийдлээ. Ингээд тэр хоёр явах замдаа тоглоомын талбайгаар дайртал тэндэн дээрлэхүү Рич болон тэрний найзууд тоглож байгаа харагдана.
Барныгийн бие бод юу ч бодлого тэдэн лөө явж очисон Рич бие бодыг нь барьж аваад чи надад таалагдахгүй юм уу дроид минь гэж хэлэхэд бие бод ч бас чиш надад таалагдахгүй юм уу дроид минь гэж хариуг нь барьлаа. Үүнд нь уурсан Рич бие бодыг алгадаж орхисон сонирхолтой нь нөгөө бие бод Ричийг зөрүүлээд алгадаж орхилоо. Тэгэд бие бод Рич болон тэрний найзуудыг тоглоомын талбай тойруулаад хөөж эхэлсэнд тэдний бие бодууд нь яаран цагдаа дууддаг. Азуулхад Барны бие ботод дагуулад тэндээс сугтаж амжина. Цагдаа нараас сугтаж гүйж байхдаа Барны өөрийг нь өмнөх найзтай болсондоо баяртай байлаа. Тэгээд бие ботоо өөр ямар ч бие ботоор солихгүй гэж шийднэ. Гэвч тэд хэд алхалгүй цагдаад баригдана. Тэгээд цагдаа тэднийг дагуулад Бабл компани офис руу дагуулад явдаг. Тэнд компани ажилтнууд Барныгийн бие ботыг шалгаж үзээд ямар ч бүртгэлгүй болохыг хэлэхэд Донко эмээж тэр тоглоомыг хууль бусаар худалдаж авсан гэдгээ хүлээж орхино. Энэ үеэр компани ажилтнууд хүүхэд рүү халдсан бие ботыг дахиж аюулт хариулахгүй тулд устгалд оруулахаар авч явдаг. Барны бие ботоо өмөрч "Миний бие бот зүгээр л намайг хамгаалах гэсэн штэ" гэж хэлсэн ч хэнч тэрнийг тоосонгүй. Тиймээс Барны өөрөө робот найзгаа аврахаар шийднэ. Тэгээд цэмхэн гэдэж ороод бие ботоо устгахтахаас өмнө хулгайлж чадсан ч компани ажилтнууд энийг нь мэдээд барьж авахыг оролдоцгооно. Барны бие ботоо тэрсээр дэлгүүр дотор байсан үзүүлэнгийн бие ботууд дотор нуугдсан ч удалгүй баригдчихна. Тэгээд Барны арга буюу бие ботоо хураалгасанд цаадуулан аваачаад шууд устгалд орууллаа. Гэвч Барны хүү сэтгэлээр унсан шинжгүй байна. Учир нь тэр үзүүлэнгийн бие ботуудаас нэгээр нь бие ботоо солиод өөрийнхөө үүргэвчэндээ хийчихсэн байж. Тэгэд хүү үүргэвчнээсээ бие ботоо гаргаж ирээд "Одоо чи аюулгүй болсон. Би чамд хэрхэн миний сайн найз байхыг зааж өгнө" гэж хэлдэг. Бие бот өөрийнхөө баркодыг Барнид харуулсанд дээрх хүсэгнүүдийн эхний 3 нь Рон гэсэн нэр шиг харагдсанд Барны бие боттоо Рон гэдэг нэр хайрлалаа. Тэгээд гэртээ ирсэн хойно Барны Роныг гэрийнхнээсээ нууж амбарт оруулаад өмнө нь самбар тавиад "Хэрхэн миний найз байх вэ?" гэж сэдвтэй хичээл заалаа. Ингээд Барны хүү Ронд хэрхэн сайн найз байх тухай хичээлийг хэдэн өдөр заадаг. Тэгээд нэг өрөө Барны хүү Роныг дагуулад гэрийнхээ оролцох толгод дээр гарна. Ингээд жижигхэн хотоо хараад сууж байхдаа Барны хүү өөрийг нь 2хан настай байхад нь ээж нь нас барсан гэдгийг Ронд хэлдэг. Тэгээд Барны хүү Ронд сэтгэлээ уудалж илэн далангүй ярилцлаа. Гэвч ингэж ярилцаж байхдаа болгоомж алдаж Роныг уулын өрөө өнхрүүлж орхино. Тэгээд Рон өнхөрсөөр нэгэн айлын хашаараа үсэрч орсон нь Барныгийн ангийн охин Саваннагийн гэр байж таардаг. Айд сандарсан Саванна найзтайгаа хамт хашгирсанд Барны амжиж ирээд Роныг аварлаа. Тэгэд Барны Саваннагаас чин сэтгэлээс уучлал гуйж Роны талаар хүндэж хэлэхгүй байхыг учирлан гуйдаг. Саваннач тайвширч Роны талаар хүндэж хэлэхгүй гэдгээ хэлээд бие ботороо Рон руу найзын хүсэлд явуулсан ч тэр бүртгэлгүй учраас найзын хүсэлтийг нь хүлээж авах боломжгүй байлаа. Энийг нь Барны Саваннад тайлбарлана. Энийг сонссон Саванна найзын хүсэлд авч чадахгүй бие бод ямар ч хэрэггүй. Учир нь эзэнтэй найз олж өгөх нь бие ботын үндсэн үүрэгштэй гэж хэлдэг. Саваннагийн энэ бүх яриаг Рон анхааралтай сонсноо. Учир нь Барнид шинэ найз олж өгөх нь өөрийнх нь үндсэн үүрэг гэдгийг Рон ерөөсөө мэдээгүй байлаа. Тэгсэн Бабл компани хамтран үүсгэн байгуулагч Эндрю тэр өрөө болсон үйл явдлыг Саваннагийн лайв бичлэгээс үзжээ. Эндээс нөгөө эвдрэлтэй бие бот устаагүй төдийгүй энд тэнд хэрэг тарьсаар яваа болохыг тэд олж мэдлээ. Хэрвээ энэ байдал үргэлжлүүл бие бот төсөл нь бүтлгүйдэж тэдний компани санхүүгийн томоохон эрсдэлд орох болно гэж Эндрю болгоомжлоно. Ингээд уралсан Эндрю Барныгийн бие ботын байрлалыг тогтоож өгөхийг ажилчдаасаа хүссэн ч цаадуул нь Роныг олж өгч чадахгүй байлаа. Учир нь Рон сүлжээнд холбогдоогүй шүү дээ. Нөгөө тэгвэр тэд Барныгийн мэдээллийг ч сошиалоос олж чаддаггүй. Учир нь мань Барны бусад хүүхдүүд шиг сошиал медиа ерөөсөө ашигладаг байлаа. Энэ үеэр Эндрюгийн хамтрагч компаниг гүйцэтгэх захирал Марк тэнд ирээд Роны оронд устгагдсан бие ботыг олсон гэдгээ хэлээд гадуур сул чөлөөтэй яваад байгаа бие ботыг маш их сонирхож байгаагаа хэлдэг. Рон Барны хоёр яг л жинхэнэ найзууд шиг аз жаргалтай байгаа бичлэгүүдийг Марк үзжээ. Тэгсэн Марк өөрөө баг байхдаа олон найзтай болохыг биш, Барны Рон хоёр шиг үргэлж хамт байж чадах итгэлтэй ганцхан найзтай болохыг хүсдэг байж. Тиймээс Марк тэр бие ботыг олж сүлжээнээс гадуурх амьдрал нь тэр бие ботын програмд хэрхэн нөлөөлж тэрийг шинээр юу сурсан болохыг нь олж мэдхийг тэсэн ядан хүлээж байгаагаа хэлнэ. За харин нөгөө талд Роныг амбартаа цоожлсон Барны скутерээ унаад сургууль руугаа явж байна. Гэвч хэдэн хормын дараа Барныгийн малгайг өмссөн Рон гудамжинд гарч ирээд Барнид найз хайх ажилдаа эдэв хийлэн орлоо. Тэр Барныгийн зургийг гартаа бариад таарсан хүн болгондоо Барныгийн зурган дээр лайк дарж комент үлдээнүү таалагдвал найз нь болно гэж ядгана. Ингээд нэмэргүй болохыг ойлгосон Рон Барныгийн найз болохыг гуй гэсэн бичгтээ зурагт хуудсыг хэдэн зугаар нь хэвлээд хот даяар наадаг. Хот Бентлемлгийн наран цэнгэл юмч байна. Хамгийн дэвшилтэт технологи, хамгийн тогшлог орчин, хамгийн шинэлэг үйлчилгээ, хамгийн шилдэг бүхнийг танд амлаж байна. Эрүүл шүд
эрүүл амьдрал. Toto Dental. Бас Рон Барнигийн найз байж болзошгүй хүмүүсийн хөл дээр найзыг хүсэлт болгож зүрхний зураг нааж явлаа. Ингээд сэтгэл нь амарсан Рон Барнигийн сургууль руу явдаг. Ангидаа үйдэд суусан Барни Роныг хараад сандарч бушуухан ангиасаа гарлаа. Тэгсэн Рон бие батнуудын тавир дээрх ганц хоосон зайн дээр очиж зогсжээ. Яг энэ үеэр их завсарлагын хонх дуурч бүх сурагчид коридорт гарч ирлээ. Энэ үеэр Рон Барни дээр ирээд "Би чамд найзууд олж авчирсан" гэж хэлдэг. Гайхсан Барныг сургуулийн хашаанд гарч ирэхэд сургуулийн гадаа байдаг найзын сандал дээр хүүхдүүд бүр шавчихжээ. Сандарсан Барни тийшээ очиход Рон урд гараад Барни зориулж дагуулж ирсэн шинэхэн найзуудыг нь танилцуулдаг. Тэр өглөөжин гудамжаар наас цаашаа явсны үр дүнд Барнид найзуулгаж нэг цоглог байкер ярдагтад хөгшин эмгэн болон орон гэргүй эрийг дагуулж иржээ. Эцэст нь Рон сандал доороос Барнигийн зургийг амандаа зуусан үлгийтэй хүүхэд гаргаж ирээд "Энэ халзан залуу чиний зураг хамгийн их таалагдсан" гэж хэлнэ. Энэ үеэр Bubble компанийн багийнхан Барнигийн сургууль дээр ирлээ. Тэдний хүсэлтээр хичээлийн эрхлэгч нь Барниг өрөөндөө дуудсан дараагүй болсон Барни Роныг үлдээгээд төрүүлээд явдаг. Өнөөх Рич Роныг буланд шахаад тэрний өдөр яаж өөрийг нь алгацсан болохыг асуулаа. Учир нь бие батууд хизээч хүчирхийлэл үлдэх ёсгүй. Рон өөрт нь ямар ч security хяналтын програм байхгүй гэдгийг хэлдэг. Энийг сонссон Рич баярлж өөрийнхөө бие батад Роны програмын тэр хэсгийг хуулж авна. Үүнээс болоод сургуулийн хашаанд эмх замраагүй байдал үүсэж эхэлнэ. Хичээлийн эрхлэгчид дуудагдсан Барни замдаа Саванатад тарж юу болоод байгааг асуухад Савана тэрээр Рон Барни хоёр гэрт нь өсөрч орж ирсэн бичлэгийг сошиал тавьж маш их хандлт авсан. Тэр бүхэл Баблийн багийнхан хүртэл өөр дээр нь ирсэн гэдгийг баярлан ярьдаг. Тэр мөчид Савана гуйлтыг нь биелүүлэлгүй бичлэгийг нь онлайнд тавьдсан болохыг Барни ойлгоно. Ингээд Барниг хичээлийн эрхлэгчийн өрөөнд орж ирэхэд хичээлийн эрхлэгч нь Барниг бие бото Баблийн багийнханд хүлээлгэж өгөхийг шаардлаа. Тэгсэн хичээлийн эрхлэгчийн цонхны цаана жинхэнэ нэмэх замраагүй зүйл болж байна. Учир нь тэнд байсан бүх бие ботууд security системээ унтрааж эцдийнхээ юу хүссэн болгоныг үйлдэж эхэлжээ. Харин энэ бүх үйл явдлыг Саванна лайв стримээр дэлхийд даяар түгээж нэлээд хандлт авч байдаг шүү. Тэрний энэ бичлэгийг Баблийнхаа хүртэл үзэж байлаа. Байдал эрсдэлтэй болсныг ойлгосон Марк тэр бүх бие ботуудыг security системд апдейт хийх тушаалыг өглөө. Гэвч энэ зур хүүхдүүдийн бие ботууд нийлж аврах том сармагчин болж хувираад Ричийн тушаалаар Саванаг залгиж орхино. Тэр нь залгуулсан Саванаг эцээр нь дамжиж доош унсанд энэ бичлэг дэлхийд даяар түгж бүгд Саванаг пүп охин гэж хочлох болжээ. Аз болоход програмын апдейт хийгдэж дусснаар бүх бие ботууд эргээд хэвийн горимдоо шилжлээ. Энэ бүхнийг харж цочирдсан хичээлийн эрхлэгч нь Барниг сургуулиасаа явахыг шаардсанд Барни замаараа Роныг олж дагуулад гэрлүүгээ хөдөлдөг. Одоо Баблийн баг бүхэлдээ Роныг устгахаар хайж байгаа гэдгийг Барни мэдсэн. Нөгөө тэгвэр сургууль дээр нь өөрөөс нь болоод үймэн самун дэгдсэнд Барни сэтгэл дундуур байлаа. Тэгээ замдаа Рон дуурлж "Олны дуун хайтайхан уусаад явж чадахгүй тэнийг робот" гэж загнана. Энийг нь сонсон Рон гайхаж тэрнээс "Чи миний найз мөн үү?" гэж асуудаг. Энэ асуултыг Барни ойлгосонгүй. Учир нь Барни Роныг зөвхөн өөрт нь үйлчлэх ёстой гэж бодож байлаа. Тэгсэн Барнигийн нөхөрлөлийн хичээлээс Рон нөхөрлөл бол хоёр талт харилцаа гэж сурсан байна. Тэгсэн энэ удаад Барни өөрөө Роны найз шиг байхгүй байгаад Рон гайхнаа. Тэгэд гонцсон Рон Барнигаас салж эсрэг тийшээ явдаг. Энэ үеэр Bubble компани оффист үүмэн болж байлаа. Учир нь хүүхдүүдийн ботууд нийлж хүүхдүүдэд аюултай нөхцөл байдал үүсгэсэн тухай бичлэг дэлхийд даяар тарж Bubble компани хувьцаа 50% унжээ. Гинтийн нөхцөл байдлаас болоод Марк юу хийхээ мэддэггүй. Тэрний энэ байдлыг ашиглаж Эндрю компани удирдлагыг гартаа авна. Тэр сургууль дээрээс Барнигийн гэрийн хаягийг олоод шуурхай бага гэрлүүн илгээдэг. Барни гэртээ ирэхэд гэрт нь Баблийн багийнхан ирсэн болохыг мэдэж амбартаа нуугдах гэж оролдлоо. Тэр Роноос салж явсан учраас тэрнийг хаанаас олохоо мэддэггүй. Тэгсэн Рон өөрөө тэнд ирчихсэн өөрийгөө хайрцаглаад үйлдвэрлэлүүгээ буцаах гэж байлаа. Барни өөрийг нь тэнэг робот гэж нэрлсэн учраас Рон өөрийгөө эвдрэлтэй гэж дүгнээд үйлдвэрлэлүүгээ буцаж устгалд орохыг хүссэн нь тэр байжээ хөрхий. Энийг нь ойлгосон Барни Роноос уучлал гуйж "Чи бол миний хамгийн сайн найз" гэж хэлнэ. Тэгээ сэтгэл нь хөдлөөд Роныг чангагч нь тавирдаг. Тэгсэн гинэт хөлийн чимээ гарч аав нь амбаар руу нэрж яваа сонсогдлоо. Хэрэг биштэж байгааг ойлгосон Барни скутрээ унаад Роныг сундалж хар хурдаараа зугтаадаг. Тэгэд нэг айлын хашаан дотор орж нуугдтал тэр нь өнөөх Саванагийн хашаа байж таарна. Өөлж нүүр нь улаасан Савана тэрнээс юу хийж явааг нь асуухад Барни "Роныг зугтаалгаж байна. Битгий хүн дэлээрээ" гэж гуйгаад ойроо явахаар хөдөлдөг. Ингээд Барни тэндээс гарч явахаас өмнө яагаад хуйлаад байгааг нь Саванагаас асуулаа. Савана дэлхийд даяараа өөрийг нь пүп охин гэж хочилж байгааг хэлнэ. Энийг нь сонссон Барни харамсаж байгаагаа илэрхийлээд өөрийг нь энд байгааг хиндэж битгий хэлээрэ гэж дахиж гуйгаад ойроо явлаа. Энэ үеэр Роныг олж чадаагүй Эндрю гал зурх гэж байна.
Деместер эцсийн аргаа хэрэгжилж бүх бие боднуудын камер болоод микрофон руу зөвшөөрөлгүй нэвтэрч тэдний авч байгаа мэдээлэл бүхнийг шалгаж Барни болон тэрний бие ботын талаарх мэдээллийг олж авахыг тушаадаг. Багийнхан нь энийг хийхдээ итгэлгүй байлаа. Учир нь энэ нь хүүхдүүдийг зөвшөөрөлгүйгээр тагнасан хэрэг болно шүү дээ. Гэвч Эндрю ууралж би энд бүхнийг удирдах байгаа учраас миний тушаалыг биелүүл гэж тушаана. Энэ үеэр Рон Барни хоёр ой дотор жинхэнэ найзууд шиг цагийг зугаатай өнгөрөөж байна. Тэд ойд скутертэй давхиж навчсаар тоглож мөчрөөр байлдаж шаварт сууж тэр бүхэл голын урсгал дагаж урснаа. Хэдийгээр цаашид юу хийх яах ёстойгоо сайн мэдэхгүй байсан ч Барни найзтайгаа хамт угаадаа баяртай байлаа. Орой болоход тэд нэг цамхаг дээр гарч суугаад Барни найздаа сэтгэлээ уудалж хэдэн жилийн өмнө Рич Савана хоёртой найз байсан тухайга ярьлаа. Гэвч явцын дунд Барни тэдэн шиг кул байж чадахгүй гэдгээ ойлгоод тэднээс зайгаа барьсан байж. Гэхдээ Барни одоо Ронтой хамт угаадаа үнэхээр баяртай байлаа. Тэгээд тэр Ронд хоёулаа үрд найзууд байна шүү гэж хэлэхэд Рон үрд найзууд гэдэг үгийг тогтоож авна. Энэ үеэр Барни гэртээ ирээгүй сандарсан аав эмээ хоёр нь Саванагийн гэрт ирж Роныг харсан эсхийг асуулаа. Тэд Барнигийн ангийн бүх хүүхдүүдийн гэрээр явсан ч хинч Барниг хаана байгааг мэдэхгүй байлаа. Савана ч Барнид хэлсэндээ хүрэхийн тулд тэрнийг хаана байгааг мэдэхгүй гэж хэлнэ. Маргааш нь болоход Савана их завсарлагын үеэр Ричтер очиод Барни алга болсон гэдгийг хэллээ. Тэгээд бид хоёроос болоод Барни одоо ойд ганцаараа нуугдж байгаа гэж Ричд хэлдэг. Тэнгэр бүрхэж ширүүн бороо ороход ойрхон болжээ. Барни дарахгүй тулд түүдэг гал асаасан бол Рон тэрнийг гэртээ харихыг ядгаж эхэлдэг. Гэвч Барни Роныг устгахыг хүсэхгүй байлаа. Рон өөрт нь ердөө 5% батарей байгааг хэлэхэд Барни тэрнийг батарейгаа хэмнэхийн тулд унтрах горимд шилжихийг зөвлөлөө. Энэ үеэр Бабл багийнхан Саванагийн бие ботоор дамжуулж тэдний яриаг сонсоод Рон Барни хоёрыг ойд угааг олж мэднэ. Тэгэд тэд шөнөөр хотын бүх бие ботуудыг нууцаар хөдөлгөж ой даяар тусгай гэрэл тусгаж тэднийг хаана байгааг тогтоох гэж оролдож эхэллээ. Энийг мэдсэн Барни Роныг тэрч модны хонголд ороод хэсэг зур нуугдаж чадна. Тэгэд Барни Роныг тэрээд тэндээс гүүхтэй хөл алдаж нэг нүхрөө унаж орхино. Бас огцом хурдтай гүйснээс болоод Барнигийн астм хөдөлж амьсгалж чадахгүй болжээ. Эндрю тэднийг гарч чадхааргүй нүхэнд унсан болохыг олж харсан ч багийнхандаа хэлсэнгүй. Тэднийг тэр ойгоос гарч чадахгүй гэж бодсон Эндрю багийнхандаа тэр хүү ойд байхгүй юм байна. Маргааш ирлээ өөр газар үргэлжлүүлцгээе гэж хэлдэг. Тэгээд тэд ирлээ зогсоолоо. Энэ үеэр Рон сэрж Барнигийн бие муу байгааг ойлгодог. Маргааш нь Саванаг сургуулийнхаа хашаанд сууж байтал тэртээд гэрэл гарч Рон биеийн муу арай хэн амьсгалж байгаа Барниг үүрсээр ирж яваа харагдана. Барни Роныг орой буцаж явахыг шаардаж "Тэд чамайг устгахчихын штэ" гэж байсан ч Рон тэрний амийг аврахын тулд бүх хүчээ шавхаж зүтгэж явсаар арай хэн сургуулийн гадаа ирээд унана. Би ботод түргэн дуудсанд өдлөгөө тэнд түргэний тэрэг Баблийн багийнхан болон Барнигийн гэрийнхэн бүгд нэгэн зэрэг ирцгэлээ. Хэдэн цагийн дараа Барниг ухаан ороход хажууд нь аав эмээ хоёр нь сууж байна. Энэ үеэр Марк тэнд орж ирээд би ботыг засчихсан гэж хэлээд авчирч өгдөг. Гэвч тэр өөрийнх нь найз Рон биш болохыг Барни шууд мэдлээ. Марк Роны нөхөрлөлийн програмыг шинээр хуулсан гэдгээ хэлэхэд Барни ууралж хуучин програмыг нь буцааж суулгахыг шаарддаг. Ингээд Марк Роны хуучин хувилбарыг хуулж хадгалсан клауд систем рүүгээ нэвтрэхийг оролдсон ч тэрний нэвтрэх эрхийг хүчингүй болгосон байлаа. Юу болоод байгааг Марк өөрөө ч ойлгосонгүй. Энэ үеэр Маркд Эндрюгээс видео мессеж ирдэг. Тэр мессежид хөрөнгө оруулагчид Маркийг халаад өөрийг нь шинэ гүйцэтгэх захирлаар томилсон гэдгийг хэлсэн байна. Энийг сонссон Барни орноосоо босож намайг тэр клауд систем чинь байгаа газраа хүргээд өг. Би газар дээрх ганц найзыгаа олмоор байна гэж гуйлаа. Ингээд Барнигийн гэрийнхэн болон Марк, Барни бүгдээрээ Баблийн төв офис руу очицгоно. Тэгээд Барнигийн аав Грэхэм ресепшнийг төөрөгдүүлж байх зур Донко эмээ цэвэрлэгчийн дүрээр офис руу нэвтрэх гэж оролдоно. Ингээд Донко эмээг металл илрүүлэгчийн хажуугаар гаргахад Грэхэм Бабл офисын сүлжээнд нэвтэрч цахилгааныг нь масчулсан учраас Донко эмээ саадгүй нэвтэрч орж чаддаг. Эмээ дотогш нэвтэрсэн даруйда Барни Марк болон ямаагаа гаргаж ирлээ. Тэд серверийн өрөөний үүдэнд ирсэн байлаа. Гэвч тэдэнд түлхүүр байхгүй учраас цааш нэвтрэх аргагүй. Аз болоход Донко эмээгийн ямаа цахилгааны утаснуудыг тасгаадсан учраас бүх хаалганууд өөрсдөө онгойлоо. Ингээд Марк Барниг серверийн өрөө рүү явуулаад өөрөө хяналтын өрөө рүү гүйнэ. Барниг серверийн өрөөнөөс Роны програмыг хайх зур араас нь ирэх хүмүүсийг саадуулахаар Донко эмээ үлдлээ. Эндрюгийн тушаалаар серверийн өрөөг шалгахаар явсан хүмүүс серверийн өрөөний цахилгааны утаснуудыг нэг ямаа тасгадсан байна гэсэн мэдээтэй эргэж ирнэ. Энэ зурхүү Роны програмыг хайж байлаа. Хамгаалтын ажилтнууд Барнигийн аав эмээ хоёрыг ч Эндрюгийн өмнө авчирчээ. Эндрю тэднээс Барниг хаана байгааг байцааж эхэлдэг. Энэ үеэр мань Эндрю бие ботуудаар дамжуулж хүүхдүүдийг тагнуулж байгааг Грэхэм ойлгож уурлана.
Гэвч хариуд нь Эндрю. Надад хүүхдүүд ерөөсөө хамаагүй. Би хүүхдүүдийг үдсэн яддаг гэж хэлнэ. Энэ үеэр тэрний ажилтан серверийн өрөөнд дотор нэг хүн явж байгааг олж тогтоосон тухайга хэллээ. Тиймээс Эндрю тэр танхимын бүх гэрлийг унтраахыг тушаагаад хамгаалтын ажилтнаа тийш нь яаралтай илгээн. Танхим бүхэлдээ харанхуй болсонд айж сандарсан баарны хүү хайртай найзыгаа олох аргагүй болж цохирж эхэлдэг. Ингээд бүх зүйл дуустдгийн даваан дээр тэртээд нэг диск гэрэлтэж байгаа харагдана. Барнич тэр диск Роних болохыг ойлголоо. Энэ үеэр Марк серверийн өрөөний хяналтыг гартаа авсанд Барны Роны програм байгаа дискийг сервер компьютерт суулгадаг. Тэр мөчид Рон анханасаа Маркийн програм суугаагүй болохыг, Рон өөрийгөө Барныгаас сурсан нөхөрлөлийн хичээлээр програмчилсан болохыг Марк ойлгоно. Ингээд хуучны Рон эргэн ирлээ. Гэвч хяналтын дэлгэцэнд Барныгийн найзууд бие ботынхаа хажууд гунигэлж аз жаргалгүй байцгааж байгааг Рон хардаг. Тэгэд Рон Барныгаас өөрийнх нь програмыг бие ботын сүлжээнд хуулж оруулахыг хүслээ. Тэгвэл Роны програм бусад бие ботуудад тарах байлаа. Марк ч тэдэнд энийг хийхэд нь тусалдаг. Гэвч Роны програмыг хуулж эхлэх үед Рон өөрөө устж эхэллээ. Энийг харсан Барны Роныг болиулах гэж оролдоно. Учир нь Барны цорын ганц найзыгаа юугээл алдахыг хүсгэвтэй. Гэвч Рон Барнид "Миний үүрэг бол хүүхдүүдийг найзтай болгох" гэж хэлдэг. Роныг алдахыг хүсээгүй Барны "Үргэлж хамт байх чинь яасан бэ?" гэж асуухад Рон хариуд нь "Хоёулаа үрд найзууд байна" гэж хэлдэг. Тэр мөчид Барны найзынхаа сонголтыг хүндлэх ёстой гэдгээ ойлгож, бас найз гэдэг дандаа дэргэд хамт байхгүйч үрд найз байж болдог гэдгийг ухаарна. Тэгэд Барны Роны жинхэнэ нөхөрлөлийг бүх хүүхдүүдтэй хуваалцахаар сэтгэл шулуудаж Роны програмыг хуулж бүх бие ботууд руу шилжүүлдэг. Энэ үеэр хамгаалтын ажилтнууд тэнд яарч сандран орж ирцгэлээ. Гэвч Барны серверийн өрөөнөөс юу ч болоогүй юм шиг гарч ирээд "Уушлаарай, би буруу эргээд ийш орчихжээ" гэж хэлээд яваад өгнө. Энэ үеэр Баблийн шинэ гүйцэтгэх захирлын хуваар анхны илтгэлээ тавих гэж байсан Эндрю яарч сандарсаар тайзан дээр гарна. Гэвч Марк өөрийнхөө удирдлагатай роботоор дамжуулаад Эндрюгийн бүх хүүхдүүдийн камерыг ашиглаад тэднийг тагнадаг тухайга ярьсан яриаг өөрт нь үзүүлнэ. Энийг харсан Эндрю "Өнгөрсөн 32 цаг миний хувьд маш гайхалтай цаг мөч байлаа. Би гэхдээ гэр бүлдээ санаа тавих ёстой учраас Маркд үүрэгтэй ажлыг нь хүлээл гэж өгье" гэж хэлээд тайзнаас бууж явдаг. За тэр мөчөөс хойш 3 сар өнгөрчээ. Бүх бие ботуудад Роны програмыг суулгасан учраас бие ботууд одоо хүүхдүүдэд илүү сайн найз нь байж чаддаг болжээ. Бас бүх бие ботууд Барнид сайн ханддаг учраас Барны өөртөө бие бот олж авах шаардлага байсангүй. Эннээс гадна Барны бусад хүүхдүүдтэй найзалж нөхөрлөхийг илүүд үзэх болсон байна. Ингээд Барны хүү хуучин найзуудтайгаа нөхөрлөх болсноор кино маань конец фильм. Энд хүрээд энэ галзуу хөөрхөн анимашны тайлбар маань дуусч байна. Найз нөхөрлөл гэдэг юугаар ч үнэлшгүй үнэт зүйл юм да. Тийм ээ? За тэгээд кино тайлбар маань ойлгомжтой байж таалагдсан гэж найдаа. Энэ галзуу хөөрхөн анимашныг та нарт ярьж өгөхөд галзуу анимашн сувгийн галзуу хамтрагчаар Toto Dental шүдний эмнэлэг хамтран ажиллалаа. За тэгэхээр Toto Dental эмнэлэгт маань нүүр амны гажиг засал буюу шүдний аппаратаар дагнсан ангаа ухааны магистр докторийн зэрэгтэй эмчнэр ажилладаг. Тэгээд бас шүдний аппаратанда 6 сарын хүүгүү лизингийн үйлчилгээг 2018 оноос хойш санал болгож байгаа гээл бот. Шүдний хэлдэг асуудлаа Toto Dental-ороо зохицуулчих нь штэ. За тэгээд та нар маань саба дараагүй бол саба, адарцсан бол лайка дарахтал тэгэл болоо явчихж байгаа юм шүү дээ. Хэдүүлээ дараагийн бас нэгэн галзуу хөөрхөн анимашнаар эргээд уулзнаа. Тэр болтол төвчээртэйгээр хүлээж угаарай.